анхны одоо би даасан цомог гаргаж байсан шүү дээ. Амин зүрхгээ тоглолт. Амин зүрх тоглолттой одоо маш их одоо хүмүүс сенсацтай нэг юм басна. Одоо тэр талаараа чи өөр яах гэж яагаад тэгж бодож олоо одоо тэрийг те. Хүмүүсээс хуцаар одоо хандивын тоглолт маань тийм үү? Тийм тоглолт хийсэн шүү дээ. Тэгэхээр зүгээр Монгол рок попт тийм үү? Тэ Монгол рок попт дэлгэр мөрөн гээд энэ залуугаас өөр илүү бас тийм юм өсдөг чадж байгаа хүн байгаа юм уу? Биний нүг үйл. Тийм. Би зүгээр ийм л юм бодож явдаг монгол хүн юм. Өнөөдөр би тэндээс нэг төрний ашиг хараагүй. Тэ? Би тэр баалцд хоёр өдөр би тэр зүгээр хууч хувцаар би тоглосон. Надаа хууч хувцаар авчраад өгөөч. Би танарт оронд сайхан сэтгэлээсээ дулж өгье. Би тэр хувцыг улаан завлана. Гамшиг гарсан газууд би тарааж ирсэн. Тэр энэ бол миний хийх маш олон том алхамын зүгээр эхлэл. Эхлэл. Тэгэхээр дэлгэм үе одоо яагаад яа заавал хувцсыг гэж сонгох вэ? Хувцсыг яагаад бодож байна? Аа тэгэхээр өндөр тий бата тий бата биш юм би ээ тий аа би ээ тий тэгэхээр чиний тий өвдөгч нь цоорхоо тий аа салтаач нь урахаа цугч нь анзарцсан тийм үү малгаач нь урагдсан тий энэхээр чи залуу хүн тийм үү чи үнэхээр монгол хүн тийм үү чи энэ хувцсыг сольмоор чи гангамаар байгаа тий тэгэхээр чамд өөр гангыг сэтгэл бодсон ч байсан ч чамд ямар ч өөр шанс баг чи тэр хувцтайгаар явах гэж боддог нүр аимшиг тэр юм бол юу гэснийг өмсөхөөр та Жорж Арман уран хавцдаг үү гэж хэлсэн би бүх тэр хувцсыг яваад нөхүүлээд би бүгднийг битүүлээд онгойж явахаар унааж яв гэдэг ардын сайхан өгөөд дээдсийнхээ сургаалыг дагав би бөглөөд яд үзтий тарас Дэлгэр мөрөө одоо ноднын бол тийм ээ амин зүрх гэдэг тоглолтороо бол маш их сенсац тарьсан шүү дээ үзэж шүү дээ. Фенүч юм бол одоо дэлгэр мөрөн гэж ямар хүн бэ гэдэг талаар бол маш их мэдлэгтэй болсон баг гэж би бодож байгаа. Ягаад гэвэл одоо ноднын бол тийм ээ өөрөө хувцс одоо үнгүй хувцс хувцаар одоо тоглолт хийсэн шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ одоо энэ жилийн одоо надад итгэх гэдэг энэ цамгач нь одоо бас ямар шиг сенсацыг араасаа дагуулгах гэж бодож байна. Аа тэгэхээр би амин зүрх цамгаараа бол Яг тоост би хувцсаар зүгээр хувцсаар зүгээр л хувцсаар тоглосон. Энэ яг харахад айгүй тийм сонирхолтой байгаа бол цаана бол агуу том философи гэж. Агуу том инэрлий. А харин надад итгэх цомогоор бол би хоёр өрөө байр өгөн а мөн унхаа байсан. Унх дургуй болсон. Ян зүрийн хайх цаа мөсөн. Машин ундуу дугуй муу запас дугуй муу. Жоо юм алтын талын юм тоглож шүт. Зүгээр л хавьд би оромч сайхан болоод. Чи бол одоо нодин тийм ээ амин зүрх гэдэг тоглолтоо хийж өгдөө маш их сенсацид агуулсан шүү дээ араас тийм яг одоо үзэгчд маань фэнүүч нь зүгээр өмсгөө байгаа хувцас авчраа тийм чиний тоглолтыг үнгүй үтсэн тэгвэл энэ жилийн одоо надад итгэ гэдэг энэ одоо тоглолт чинь тийм үү араас ямар сенсацийг бас дагуулах гэж байгаа болоо тэгэхээр амин зүрх цомгийн тийм ээ хувцсаар хийсэн тоглолт бол би зүгээр л аюу гоё юм бодож ирсэн хүмүүс бас айгүй буруугаар дэрн ярьж ирсэн би айгүй гоё юм бодож ирсэн шүү Анаас өөр рок попт ингэсэн юм байхгүй шүү. Харин би надад итгэх сумгаараа бол зүгээр л надад итгэ. Би танарт хоёр өрөө байр өгнө. Аа мөн надад итгэх тоглолтыг би машинаар хийж өгч. Машин ундаг дугуй муу, унхаа байсан машин дэс ундаг дугуй муу. Тэр авилж орондоо чимээ сайхан. Сэтгэлийн чинь өгөлж өгье. За за тэгвэл одоо яг манай чарт 10 нэвтрүүлэгт одоо ширгэн клиптэйгаар ирсэн байгаа шүү дээ. Тэгэхээр би танаа чарт 10 нэвтрүүлэгт одоо энэ 7 өнөрт миний чупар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 arar